ӨМФ Швейцарын олон улсын хөгжлийн байгууллагын санхүүжилтээр хэрэгжсэн ажлыг та бүхэнд дуулгах гэж байгаадаа таатай байна. Манай байгууллага Дохионы хэлний хэлмэрч орчуулагчдын холбоо төрийн бус байгууллагатай хамтран 1-ээс 5 дугаар ангийн монгол хэлний хичээлийн сурах бичгээс мэдвэл зохих дөрвөн агуулгын хүрээнд буюу дүрмийн хичээл, үг, өгүүлбэр болон Монгол уламжлалт ёс заншлыг агуулсан 48 ширхэг цахим хичээлийг бэлтгэн та бүхэнд хүргэхэд бэлэн болоод байна. Тус хичээлийг сонсголгүй багш Дохионы хэлээр зааж байгааг дүрс бичлэгээс харж болох бөгөөд хичээл тус бүр дуу оруулга, хадмал орчуулгатайгаар бүтээгдсэнээрээ онцлог юм. Дашрамд дурдахад энэхүү хичээл нь зөвхөн бага насны хүүхдээр хязгаарлагдalгүй, мэдлэгээ бататгаж сэргээн санах гэж байгаа болон шинээр суралцахыг хүсэж байгаа бүх хүмүүст цахимаар бие даан суралцах бололцоог хангаж байгаа. Түүнчлэн бие даан суралцаж байгаа хүүхдүүдэд ойлгомжгүй зүйл гарч ирвэл багш, эцэг эх, асран хамгаалагчийн туслалцааг авч дэлгэрэнгүй тайлбарлуулан харилцан ярилцсанаар өөрийгөө хөгжүүлэх боломж бүрдэнэ. Нийтэд үнэ төлбөргүйгээр нийтлэгдэх монгол хэлний цахим хичээлд шамдан суралцах үйлд тань амжилт хүсье.